За Дэмүлээ. Өчигдөр миний хүү хүүхдийн төлөө хандивын тоглолт үзээд ямар зорилготой болсон бэ? Боллоо. Өдөр тэрбумыг олох. Тийм үү. Тэгээ аавтайгаа ярилцаад өдөр тэрбумыг олох боломжийг гарцааг болж харсан уу? Харсан. За ямар гарц байсан? Систем зохиох. Ямар юуны систем бэлээ? Банкны. Банкны төлбөрийн систем тий? Аа. Аа. Тэгэхээр чи яаж өдөр тэрбум төгрөг олох вүлээ? Олдог болох вүлээ? Төлбөрийн системээ хийн тэнгүүтээ тэр юу хийнгүүт одоо утсаар нь одоо тэрийг төллөө гэж бодоход 1% авангуудаа одоо тэрбумаар төллөө гэхэд би 10 сая 100 сая авна гэсэн үг. 10 саяыг авна тий? Тий. А хүмүүс хэрв 100 тэрбумаа төгрөгийн одоо төлбөрийг одоо чиний төлбөрийн системийг ашиглаж хийх юм бол миний хүү өдөрт хэдэн төгрөг болох вүлээ? Тэрбум. А тэрбумыг болно тий. Одоогийн аав нь чамд юу гэж хэллээ? Одоогийн бүх банкнууд болон одоо Monpay гэдэг төлбөрийн систем QPay-д болохоор төлбөр төлж байгаа тэднийг ашиг төлбөр төлж байгаа нөхцөлд 1% нь авдаг тий. Тэгэхээр миний хүү өдөрт тэрбум төгрөг олох боломжтой байлоо. Боломжтой. Боломжтой. Банкуд өдөрт хэдэн зуун тэрбумаар нь олж байгаа биш өдөрт тэрбумыг олж байгаа юу? Олж байгаа. Олж байгаа. Тэгэхээр өөр хэн нэгэн тэрбум төгрөг өдөрт олж ийн гэдэг бол миний хүү олох боломжтой гэсэн үг үү? Боломжтой. Боломжтой. Одоо гол бас зүйл нэг байна. Чи хэрвээ өдөр тэрбумыг олохын тулд яах ёстой вүлээ? Яаж ажиллах ёстой вүлээ? Сэтгэх. Сэтгэх. Яаж сэтгэх вүлээ? Төрүүлж. Төрүүл сэтгэх. Гэтэ төрүүл сэтгэхдээ аав чамд нэг жишээнүүд ингээд амьдрал дээр ингээд аав нь байнга нэг үзүүлдэг штэ тий. Тэр нь яаж юуг харах ёстой вүлээ? Нүүдлүүдийг. Олон нүүдлийн саадхыг харах тий. Тий. Олон нүүдлийн саадхыг харна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Алсыг юу яах гэдэг вэ? Алсыг харах. Алсыг харах тий. Алсыг харна гэдэг чиний ойлголтоор яг юу яадаг вэ? Чи ерөнхийд нь яаж амьдралаа ашиглаж байна минийх вэ? Зодон байх. Зодон, зодооноос өөр. Зодооноос өөр. Шатар дээр. Шатар дээр бол алсыг харж байгаа тий. Тэгээ хожиж байгаа тий. Даам дээр бас хожиж байгаа тий. Би даам дээр нэгдүгээр бөрөнд орчихсон. Харин тийм тий. За тэгэхээр ерөнхийд нь чи одоо ингээд зорилго тавьсан бол зорилго хөтлөө яах ёстой гэдэг лээ минийх? Урагшлах. Урагшлах ёстой тий. А за. За тэгэхээр миний хүү зориулсан зорилго хүрч чадах лөө? Чадна. А зарим хүмүүс чамайг зориулсан зорилго хүрч чадахгүй гэвэл миний хүү яах ёстой вэ? Өдсөн цоглоно. Өдсөн. Яг тэгэхээр чиний чи угаасаа л чадна гэсэн л бол чадна тий? Тий. Тий. За. Тэгээ үзэж байгаа хүмүүст юу гэж хэлэх вэ? Одоо найз нөхд гэр бүлийнхэнтэй. Юу? Одоо энэ таашраагаа эдгээр үзэж явах юм бол таашраагаа шинэ оны юу лээ? Шинэ оны минь хүргэе. Бомба найд нартай юу гэж хэлэх вэ? Гэр бүлийнхэндээ шинэ жилийн минь хүргэе. За тэгээд зорилго бүхэн биелэх болтугай гэж хэлж байна. Зорилго бүхөө биелэх болтугай. За. За.